Эдийн мэдээллийн тухай хууль гэдэг хууль орж ирж байгаад талархаж байгаа нөхцөлсгийг нь дэмжиж байгаа. А энэ дээр ганц хоёр хэлэх гэж байгаа зүйл нь өнгөрсөн оны төгсгөлөөр мэдээллийн тод байдгаа мэдээлэл авах эрхийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг бас өргөн барьсан. Энд бас яг л одоо энд тарьж байгаа төр цуглуулж байгаа нийтийн мэдээллийг төрийн нууц хуулийн нууцаас устдгийг нь эргэлтэнд хэрхэн оруулах тухай. Тэгээ тухайн үед намайг засгийн газраас санал авч яхад энэ асуудлыг хилцэхгүй, энэ асуудлыг дэмжихгүй гэдэг байр суурьтай засгийн газрын санал над ирж ирсэн. Тэгээ тухайн үед өргөн барьж ирсэн. Тэгэхээр энэ одоо яагаад бас ийм болчих вэ? Хамгийн гол нь би болохоор энэ хуулийг одоо орж байгааг маш ихээр дэмжиж байна. Тэгэхээр тэр миний өргөн барьж ирсэн хуульбар нэмэлт өөрчлөлт энд хэрхэн айд цааш явах, одоо энэ дээр хамтдсан хилцэх ёстой байл эсвэл шийдсэн найруулга болоод явах талаар орчмын өөр асуудал гарч ийн нэгдүгээр нь. Хоёрдугаарт нь энэ хуулийн нэрийг мэдээллийн эрх тод байдлаа мэдээлэл авах эрхийн тухай хууль гэдэг энэ тодорхой нэршлиг нийтийн гэж яг өөрчлөж байгаа нь яг ямар утга учиртай вэ? Нөгөө хуулийн нэршил бол ерөнхийдөө хүнд бас утга санаагийн шууд илэрхийлж байгаа. Тэгэхээр энэ ямар байдлаар өөрчлөгдсөн юм болоо? Дараагийнх нь 3 дугаар асуудал нь болохоор энэ мэдээлэл авах эрхийн энэ тухай одоо энэ хүрээнд мэдээллийн үнэлгээг яаж тогтоох гэж байгаа вэ? Одоо төр цуглуулсны дата мэдээллийг хэрхэн яаж үнэлэх журам дүрмийг ямар байдлаар зохицуулах вэ? Энэ хүрээнд хариулт өгөөч. За Нямбатар сайд, Гүшүүн Нямбатар сайд асуултанд хариулна. За би цогцгөрл гүшүүний асуултанд хариулъя. Энэ нийтийн мэдээллийн тухай хууль гэж нэрлэсний шалтгаан нь юу гэхээр энэ мэдээлэл хариуцгч мэдээлэл эзэмшигч гэдэгт ямар хүнийг ойлгоод байгаа вэ гэвэл нэгдүгээрт төр түүний одоо бүх бүтцийн байгууллагууд энэ мэдээлэл хариуцгч болж байгаа. А хоёрдугаарт хууль буюу гэрээний үндсэн дээр төрийн зарим чигүүргийг хэрэгжүүлж байгаа төрийн бус байгууллагууд бас адилхан мэдээлэл хариуцгч болж байгаа. 3 дугаарт улсын дээд шүүхэд бүртгэлтэй намууд мэдээлэл хариуцгч болж байгаа. Дараагийн дугаарт төрийн болон орон нутгийн өмчийн оролцоотой хуулийн этгээд энэ мэдээлэл хариуцгч болж байгаа. Тэр утгаараа энэ нийтийн мэдээллийн хууль гэдэг ийм нэршлийг бид нар бас сонгосон. Аа бидний бас үлгэрлж байгаа энэ мэдээллийн технологи, энэ цахим шилжилт дээр их урд явж байгаа улс орнуудын хууль тогтоомжтой харьцуулсан судалгаа хийсэн. Тэр дундаа Эстоны хууль дээр бид нэлээд ажилласан гэдэг хэлий. Эндээс бидний нэрийн асуудал гарч ирсэн. Өмнө нь улсын хурлын гишүүн уучрал бас энэ нийтийн гэж нэрлээд байгаагийн шалтгаан юу юм бэ гэдээ бид энэ байнга орон дээр хэлцэхэд бас яг л ийм асуудал яригдсан. Шалтгаан нь мэдээлэл хариуцгч байгаа нь зөвхөн төр биш байгаа маа. Төрийн чиг үүргийг хэрэгжүүлж байгаа нийтийн хэрэгцээ бусад субъектууд байгаа учраас бид нийтийн мэдээллийн тухай хууль гэдэг агуулгаар орж ирж байгаа. За таны энэ хуулийг яг ийм төстэй нэмэлт өөрчлөлтийг өргөн барьсныг бид мэдж байгаа. Энэ бол таны бас тэр дэвшүүлсэн санаач их зөв санаа. Энэ төр татгалагдж байгаа нээлттэй мэдээллийг эдийн эргэлтэнд оруулах, төлбөртөө төлбөргүй байдлаар эргэлтэнд оруулъя гэдэг. Тэгэхээр энэ хууль дагалдаж одоо бусад 3 хуультайгаа цуг уялдаж гарч ирэх учраас бид нар таны саналыг дэмжээгүй засгийн газар энийг багцаар нь ингэж өргөн барьсан юм аа. За мэдээллийн үнэлгээг бол журмаар зохицуулнаа. Журам гаргана.